За сайн ба санаатай та байна. За энэ удаагийн шилгээр арина дэлгүүр хөлсийн дэлгүүрийн айтемтэй танилцъя. Тэгээд түрүүн гарсан нэг шинэ айтемтэй энэ силвер гэдэг ааш та энийг яаж арчилдаг зарчмыг бас ерөөдөө сайн ойлгосон. Тэгээд эрийг одоо засаж тайлбар маягтайгаар одоо тагч оруулъя. За эхнээс нь шууд аринагаас эхэллье. Арина дээр болохоор шинээр юм скин гарч ирсэн байгаа. Логин юм уу те сэлмэлэн барьцсан. Тэгээ нагс энэ нь болохоор эгөө цэвэрхэн харагдчихлээ. Тэгээс энэ дээр бол наа. За тэгээ артефактн дээр болохоор 70-75-аас 90 левел. Аа шууд орчуулгаас нь арай авчтөө. Орчуулгын энэ. За хай нэг удаа дайсан амьлах юм бол аа ингээд нэг мэрэгэн бодох чиг дууддаг. А хамгийн хол байгаа дэсрүү давталдаг тэр ингээд дуудсан мэрэгэн бодгоч нь тэгээд 23400-ийн эрүүл мэндийн төстэй байдаг. Секундэд 3676 хохирол учруулдаг дэмжтэй байдаг. Тим артефакт байна. Тэр нь ингээд гарч ирэхээр 6 секундын турш дайсны хамгийн хол байгаа өнрүүдэд давталлал. Тэгэл 12 секундын кулдаун дээр ажилтдаг юм артефакт байна. А нэг хэвээр үрдэн төрөхгүй. Нэг хэмэр хүчтэй ч биш. За энэ болохоор 9-100 левел. За энэ дээр болохоор юу гэж байгаа? Хай нэг удаа дордог абисал дуудлах гэдэг нэртэй. Түлхүүр удаа нэр нь юм. Тэгээд дайсны ингээ бүх дайснуудыг 2900-аас 3200-ийн хооронд дэмж үзүүлээд тэгээд 0.8 секундын турш стандтай юм чадвартай. Хажууд нь ингээ нэг юм бас миньоныг гаргаж ирэнгүүтээ тэр нь 21000-аас 23000 цустайгаар аим босч ирээд ингээ нэг задлаж мадлаад байдаг. Ийм артефакт байна. Ол зориулгын ол зүгээр ингээд манархах юм зэнэрд зориулгатай юм да. Тэхээс бол нэг актер үрд дундаас хүрхээргүй муу артефакт байна. За, ор бобс дээр үтэл ингээд энэ ол дэжгүй нэг артефакт байгаа. 40,000 авдаг. За, итгэвчих нөгөө хүчин зүйл нь өдөөгч хүчин зүйл нь болохоор хай нэг удаа доорно. А төлхөр нэр нь болохоор үл үзэгдэгч тусламж гэдэг нэртэй юм байна. За, чадвар нь болохоор манай бүгийн бүх хүмүүсийг 55,000-аар цусны нөхөж өгөөд дэмэжийн 45% 3 секундын турш ихсгэж өгнө. А мэйжүүдэд болохоор spell power-ыг 30% нэмэгдүүлдэг. Тэгээ 10 секундын cooldown тийм артефакт байна. За энэ дээр болохоор rune-д зүгж үзэх юм бол яаж өөрчлөгдөх нь одоо хамтаа сонирхъя. Transformation rune хийгээд тэгээд чинь өсгөгч rune cooldown-ыг хасаад за ингээ өсгөгч рүүнээ тавиад за ингээ үсэх юм бол аа би яж чадна барт багтаа бүр доош ичлээ. За энийгээ бэлдээгүйсэн жоохон цаг авчлаа. Бул нь паузлж гарсан. За тэгтээ одоо яг ингээ нэг хийж авч. Оо энэ хүнтэй зүүгээ бүлт нэг хүнтэй л зүүчих юм шиг энэ да. А энэ өвч. За жирийн үед болохоор cooldown 10 ингээд ийм юм тоотой. Cooldown-ыг багасгах юм бол 8 секундын cooldownтай болж байгаа юм. Ихсгэж үсэх юм бол цус нөхөлт нь 65,000 болоо, damage нэмэлт нь 45%, spell power нь 30% гэсэн. А нэг онцгой чадварны transformation гэдэг рүү нэчих юм бол манай багийн бүх хүмүүсийн max HP буюу хамгийн их ингээд цусны хязгаар гэж бош багтаамж хэрэг 25% ихсгэж өгдөг 3 секундын турш. Тэгэд энэний тусламжтайгаар хуучин бол ингээд нөө нэг танк межиг амар их цөстэй болгож байгаа босс цоддөг гэсэн. Одоо л нэг реактор энэний хэрэг байхгүй гэсэн. Энэ арчрын кроссбоун дээр тавьдаг руна нугас айгу сайн босс цоддож болохоор одоо энэ артефакт нэг хэрэг байхгүй болсон. За үүний дараа болохоор нэг юм кроссбоу гарч ирсэн байна. Харах юм бол ингээд дайсны харвач руу ингээд шууд таталдаг. Одоо ингээд танк уул нь бол арчныг танкийг зоддож штэ. Хаш алгацад зодох боломжгүй. Тэнгүүд энэ кроссбоуг тавьсан байв. Хай нэг удаа одоо шууд дайсны арчер руу ингээ 3 удаа цогтдаг юм чадвартай. Кроссбоу байм. Гэтэ нэг актер үр дүнд бол үрч чадахгүй. Хэрэгтэй бол биш. Хүчтэй нэг тийм зүсэг бол биш одоо. За энэ сперни жадны хувьд болохоор а критикал цохилт нь болохоор 3 дахин ингээ үржигжиж ордог. Тэгээ тоталгааны үед ингээ 10% шанстайгаар өөрхөн ингээ дэмж 4 дахин их орох юм магадaltaй байдаг. Тэр нь бол энэ яг хөтөлтөө нөө basic гэж чадварлалтаа үсээ бүх spear-ууд юм чадвартай. Тэгээ онцгой чадвар нь юу вэ гэхээр альва нэг талаас дайсан ч юм уу манай хүн ч юм уу хүнээ амьдлуусан тохиолдолд энэ ингээд жадыг барьж авах хүмүүс маань
7 секундын турш өөрсөө гаргаж буй бүх дэмжийг 80% илүүхээр гаргадаг юм чадвартай. Энэ болохоор зөвхөн цохилтын дэмж төр гэж энэ дээр хязгаарлаж өгөөг. Өөрөөс нь ингээд даармаарч юм уу, рингерч юм уу ямар нэгэн дэмж гарлаа гэж бодоход тэр их шууд 80% хэсгэж өгдөг. Ийм онцгой чадвартай. Цэвсэг байна. Гэхдээ ер нь хүмүүс бол ивэнтийн цэвсгэн дээр, ивэнтийн цэвсэг тавь сөүлэн дээр нэг иншиг юм чадвартайг тавьчихдаг л та. За тэгээд эпик сөүл өгсөн үедээ ингээд өөрийн гадны тусламж зүгээр амьлах боломжтой юм сүүл явж байна. Үхэхдээ хай нэг удаан ийм зүйлээр амьлдгаа гэд. Үүний дараа даагар байлээ. Даагарын хөдөлгөөр тоталгооны 5 секундын дотор 120 мянган 120% хохирлыг учруулах магадлал 11% байна. Цөхөлтэй 11% шансаар удаан ингээл дэмэж 100 оролтлол ихсгэнэ гэсэн үг лтэй. Тэгэд өөрх нь ингээ картикал цохилтууд нэгэ 100% нэмэгддэг юм онцгой чадвартай. Ийм цэвсэгнүүд арена дээр зарагдаж байгаа юм байна. Энэ 7 оногсыг зорж аренагаас авгайтан бол байхгүй юм дөө. Тэгэл алгасчих юм энэ 7 оныг бол. За одоо Колизеумыг харцгаая. За Колизеум дээрх нөгөө нэг сэлэм. Сэлэнийг доторч байх үедээ ингээд 11% шансаар цусаа 11% эрүүл мэндэ 22% шансаар ингээд сэргээж эдгэх магадлалтай. Тэгээ хай нэгдөө энэ зэвсгийн онцгой чадвар нь болохоор хай нэгдөө цохилт өгч буй байна ингээд дэлбэрээд 75,000 мэжик дэмж аавна. Хамгийн өөр байгаа 2-аас 25% шансаар шатах магадлалтай. Шатаж буй таснууд нь мөн адил 75,000 мэжик дэмж аваад цус нөхөлтийн хувьд 65% буурд юм байна. Тэгэхээр нэг иймэрхүү чадвартай нэг сэлэн байна да. Бас нэг амар онц биш. За энэ тотемны хөдөлгөөр хай нэг удаа рандом ямар ч хамаагүй нэг дайсны армрыг ингээд тайлдаг. Тэгэд нөлөөнд өрцөн дайс нь ингээд армор дээр байгаа статс ааштай ингээд армор одоо физик армор, мижик армор гэдэг. Тэр статсынхаа 45%-ыг алдаад тэгээд зэвсгийнхаа армрынхаа ингээд чадварыг 3 секундын турш ашиглах боломжгүй болгодог юм битэм бай. Яг муухан төтөнүүдтэй ч удаал дайжгүй чадвар. Гэтэ 1 секунд нөлөөлж ордог болохоор бас актер сонцгоо биштэй. Тэр нь рандом байдлаар сонгогдож орно. Тэгэхээр дайснаас ингэж нөгөө контролдож яг энийг л ингэж контрол энийг л ингэж яа гэсэн байхгүй болохоор чом барьцгүй юм битэм бай. За скептри хөдөлгөөр хай нэг удаа хамгийн их цустай дайсны 20% цусыг нь хулгайлаад манай багийн хамгийн бага цустай байгаа холбоот руу 3 секундын турш шилжүүлдэг. Тэгээд тэр ингээд цус нь ингээд хулгайлагдсан байгаа тэр онилсан дайс нь 3 секундын турш цусаа нөх боломжгүй болдог. Ийм онцгой чадвартай скептер байна. Тэгээд зүгээр цусны 20% биш бүр ингээд макс HP-ний 20%-ийг хулгайлт юм. Гэхдээ одоо нэг цусыг нь хулгайлахаас өөр одоо өөр чадваргүй болохоор бас онц биш юм аа. За кросс ингээд дэлгүүрүүд бол ингээд дуусчлаа. Энэ 7 оногт бол авах юм бар байхгүй. За тэгээ шинэ гарсан нөгөө силбэрийнхаа орчуулгыг мөн яаж ажилтгий зарчмын одоо хэлж өгье. Индирава. Эндээс нь эхэлчихв. Энэ болохоор spell power юм статустай. Энийг болохоор ямар ч хүн дээр зөөхөд энэ ихний чадвар нь ажиллана. Хоёр дахь чадвар нь болохоор 50,000 мэжик дэмжгээд ингээд заагаад өгсөн байгаа байхгүй. Тэгэхээр энийг ажиллаулахын тулд энэ жим зүгж байгаа энэ айтем нь ингээд өөрөө 50,000 мэжик ингээд армортай байх хэвээр. Гурав дахь чадварыг ажиллаулах юм бол 10,000 мэжик дэмжтэй байх хэвээр болчиход байгаа байхгүй. Хэрвээ би энийг аваад сугалж аваад оронд нь зүгээр нэг Мич гармар го зүгээр нь зэвсгэн дээр тавиад үзээ заяа. Зэвсгэн дээр ингээд тавьсан байлаа гэж бодоход энэ чадвар нь хамгийн дээд талын уусын зэвсгний хэсэг дээр болохоор ингээд картикал дэмэж нүд л хэдэж штэ ямар ч цусны статус байдггүй армор статус нь зэвсгэн дээр байдггүй. Тэнгүүт энэний болохоор хамгийн дээд талын хэсэг нь гээд төчж орж байгаа байхгүй. Enchantment 1 гэдэг байгаа хэсэг. Тэгэд энэ зүүж байгаа хойдлын хэсгээс ингээд заавлыг нь тогтсон энд ингээд дурцсан энэ Magic Armor-ыг зүүжсэн тохиолдолд энэ хамгийн сүүлийн 3 дахь чадвар итвчэж орно. Тэгэ чадвар бүр нь ингээд илүү сайжраа явдаг.
За тэгээ 3 дахь чадварыг оруулж харах юм бол би чинь нэг юу хийдсэн үгүй юм. Скриншот хийж аваадс юм да. Нэнэ. За ингээд санамсаргүй 3 дайсны рендом 3 дайсны армор зэвсэг тэгээ тотем амлет артефакт зэргийг ингээд 4 секундын турш ажилгүй чимээгүй болгодог. Энэ хугацаанд тэр өөрөө ингээд чадварыг ашиглах боломжгүй гэд энэ чадвартай юу байгаа. Силбер байгаа. Энийг би бол ашиглахтаа бол ингэж хараад байгаа. Энэ яг энэ силбер хөдөлгөөрөө артефактыг ингээд сайленсдах чадвартайгаар илүү онцгой байгаа. Тэнгүүд энийг би бол билдэд кинг дээр тавина. Уулнал спел паверын энэ стацын авахын тулд ингээд меж дээр тавьбал зүгээр аа. Image дээр тавилагээд меч маань хизээ нэг загт ингээ өгөхэд яг энэ Blade King шиг урдаа ингээ найдвартай удаан зогсож чадахгүй. Харин энэ маань ингээ Blade King дээр бэж ах юм бол ядарч дайснаас ч ингээ ерөнхийдөө Dragon Born нь ингээл сүнс олоод ядраатай баригчихгүй байгаад байдаг шүү дээ. Тэрийг контролох юм уу гэж хараад байна. Сүнс олохын шууд сэргийлдэг. Artifact-ийг ингээ silence хийж болохоор. Тэгээ энийгээ тэгэл яг энэ Magic-тэй юм чинь Magic Armor байгаа хүн дээрээ тавих хэрэгтэй болчих жоо. Тэгээ энэ дээр ингээ харах юм бол ингээл дандаа зүрхнүүд байгаагаас Magic Armor статус байхгүй. Энэ дээр гэж одоо зөвхөн нэгтэй статустай. Хэрэв улаан gem ингээ тулах юм бол 5100 болдог. Тулааг үгээр байх юм бол зөвхөн улаан gem нь 4300 гэдэг юм. Тэгээ энэ бүрийг бодож үзэж ахаан зүрхээ шийдэх хэрэгтэй болчиход байгаа. Тэгээ мөн бас юу яаж байгаа? Өнгөнүүд нэг хамааралтай байна лээ. Одоо миний энэ зэвсэг гэхэж байгаа даа ингээд 2 легендри 4 нь ингээд улаан болцсон байгааз. Тэгээ энэ дээр би ингээд ашиглаж үүсгэх юм бол миний энэ чадвар болохоор яг юугаар орчиж байгаа? Легендри өнгөөр орчиж байгаа. Энд дээр ч яг одоогийн дэх нэг амар юу алга ингээд өнгөний хязгаарлалт алга. Тэгээс ер нь бол өнгөний хязгаарлалттай гэдэг юм лээ. Одоо яг энэ дээр мэдчихсэн да. Яг энэ дээр Gem-ийнх нь ингээд өнгөнөөс хамаарч ордог. За би энийг аваад саях бол улаан болцсон юм шигтэй. Хэрвээ энэ дээр тавьж үсэх юм бол шарнгтэй болчихно. Тэгээ яг энд дурдсан ингээд шарнгтэй легендари скийнх нь л ононууд нь гэж хэвчэж орно. Тийм болохоор ингээд яг бүгд улаан болсон ч юм уу бүгд легендари болсон аль болох энэ ардлын gem-нүүд нь бүгдээрээ илүү сайн болсон хэсэг дээр зөв хэрэгтэй. За тэгээ сайн энэ армор өгөөд байгаа энэ юу гэнэ сонирхоод байгаа. За энэ хөдөлгөөр ийм байгаа. Зайнд байна. Хай нэг удаа иргэн тойрны ингээ жижиг радиустай бүх тайснуудад 200 мянган физикал дэмж өгөөд тэдний бат бүх байдал гэдэг ч одоо юу лээ. Бүх байдал гэсэн юм ах. Портитут акшшери гэдгийг нь багсах юм байна. Портитут акшшери хоёрыг 5 секундэд 30%-аар бууруулад мөн тэдний ингээ армрыг нь урж хайдаг. Армор нурагдсан байгаа дэсэн болохоор 120 мянган физик цэвэр хохирол бүр дэмж аваад армрынх нь стац нь 30%-аар буурдаг. 3 хүртэл удаа ингээ овоорох буюу стаклж өөр дөр нь орох боломжтой. Мөн дэсэн 5 секундын турш 200 мянган физикл хохирол авдгаа гэж. За энэ ингээд сэлбэрийн хөдөлгөөр зүрхний статус, зүрхний gem сайтай байх хэрэгтэй гэж дүүж байгаа юм. Миний гэч одоо энэ дээр ингээд 4 ширхэг улаан зүрх байгаа учраас 94,000 цусын gem-ийг ингээд энэ дээр нэмэгдлээр орж байгаа. Тэгэд энэний ингээд болцлыг 40,000-аар ингээд заагдсан болохоор хангацсан учраас улаан дараа 200,000 гэдэг энэ тоонууд нь орно. Хэрвээ ингээд gem-нүүд нь өөр доош доод түвшнийг хайсан бол яг энэ доод түвшний хуваараа ингээд дэмжид нь орно гэсэн. Энэ ингээд энэ silver-ийг ер нь хаанаас авах нь жоох ойлгомжгүй. Ер нь event-үүдээс л гарах боломжтой юм шиг үлээ. Тэгэд энэ
юу нэг энийг ингээд сонирхож харж үзэх юм бол энэ дээр 3 шиг шинэ рүүн тэгээд 1 2 3 шиг шинэ юм сэлбэр байгаа. Энэ 6-ыг л авахын төлөө байгаа бүх таймд үүрэх шаардлагатай юм шиг байна. Тэгэхээр одоо энэ артефакт, энэ чад, энэ гарбуу өдр бол нэг онц биш аха. Би бол тгийж харж байгаа. Тэгээд нэдлэнгийн шигээ хэвэр явах юм бол яг нэгэн дээр нэг 10,000-ыг хүлээд 3,000-ыг лөө 4,000-ыг үрээд л энэ рүүн мөн юмнуудаа аваадсан. Тийм болохоор аль болох даймондоо сайн хадгалж аваарай. Одоо энэ удаа гэмшлийг нэг иймэрхүү боллоо. Яг энэ силбер дээр жоохон сонин ирчих шиг боллоо. Тэгээд яванта хүмүүс ойлгож байл үүтэй. Ер нь ойлгох хүмүүс нь ойлгож байгаа л үүтэй. Тэгээд ичлэгтэй байгаа хүмүүст баярлалаа. Тэгээд маргааш шинэ юм дээр таавалцъя. За ашиг.